За нийслэлийн хэмжээнд тулгунд үз байгаа нэг асуудал нь цэцэрлэгийн хүртээмж. Энэ асуудлыг шийдвэрлэхээр салбарын амнаас хувийн хэвшлийн цэцэрлэгүүдэд урсгал зардал болон хувьсах зарлыг олох байдлаар шийдвэрлэж байна. За гэсэн ч улсын цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэхгүй бол цаашид энэ асуудал хөндлөгцөөр байх болно. За тэгвэл энэ хичээлийн жил сонгино хайрхан дүүрэгт 13 цэцэрлэг ашиглалтанд орохоос эхний ээлж нь энхүү үйл ажиллагаагаа эхлүүлээд байна. За 37 дугаар хороо маань содо орол байрлаж байгаа өөр одоо цэцэрлэгийн насны 1036 хүүхэд одоо бас бүрдэлттэй байгаа. Энэ нутаг дэвсгэр дээр энэ 37 дугаар хороон дээр 3 цэцэрлэг, усын 3 цэцэрлэг, за хувийн цэцэрлэгүүд байгаа. Тэгээд өнөөдрийн байдлаар нэг 88-аас 89% одоо хамрагдалтай байна. Энэ цэцэрлэг ашиглалтанд орсноор цаана нэг 123 хүүхэд үлдчихэж байгаа. За энийг бид хүмүүс бол одоо ирэх одоо 23 оны намар хичээлийн шинжил бүрэн одоо хамруулж дуусгана гэсэн ийм зорилттой байжилж байгаа. За сонгино хайрхан дүүргийн хэмжээнд 2-5 насны 32 мянган хүүхэд байдаг. За тэдгээрийн 26 мянган цэцэрлэгт явж байгааг албаныхан хэлж байлаа. За эцэг эхчүүд улсын цэцэрлэгт хүүхдээ өгөх сонирхолтой байдаг. За шинээр нэгдсэн цэцэрлэг 340 гаруй хүүхэд хүлээн авсан гэдгээ хэллээ. За манай цэцэрлэг 45 багш ажилтнтай 11 бүлэгтэй 280 хүүхдийн хүчин чадалтай цэцэрлэг байгаа. Одоо тэгээ хамрын сурах тойргийн 1036 хүүхдээс одоо 37 дугаар хорооны 2-5 настай сургуулийн өмнөх насны хүүхд 343 хүүхд хамрагдаад ингээд манай цэцэрлэгт явж байна. 316 дугаар цэцэрлэгийн барилга концессийн гэрээгээр баригдсан бөгөөд нийт төсөв дүртгэн 4.9 тэрбум төгрөг болжээ. За ойрын хугацаанд барилгын ажил нь дууссан 5 цэцэрлэгийг ашиглалтанд оруулахаар ажиллаж байгаагаа дүүргийн удирдлагууд энэ үеэр мэдэгдэж байлаа.